За маш моктойгоо мэдж байгаа шүү дээ, тий? Yes. Сайн гэрээ. Таахшаа нөгөө яг нөгөө темп буклетээс яг аль мохгон гэдгийг таахшаа хэлээрэй. Окей. То бүрэн муудсан багт. Яа муудах юм? Мэдгүй зүгээр. Ориенталчтай. Ориентал экспресс шүү дээ. Яахан муудчихлаа. Зүүсэн үнэстэй. We're going to practice this 2 shoots. Номдорч яах вэ? Аарна. Эхлэх үү? Тий. За. Okay. So, what was this passage about? Can someone tell me? Хүний буруу ажлаас болж байгаа юм уу? Нөлөөгийн ярьсан байсан юм. Тэгээ extinct болгож байгаа гэдэг. Human impact on environment and species. Yeah, Anthropocene гэдэг нэг шинэ ингээд era болж байгаа гэсэн шүү дээ. Тэгээд яг ингээд нөгөө geological time-ууд нь according to the changes to the ecology and climate of Earth нэрлэгддэг гэсэн шүү дээ. Яг ингээд хэсэг-хэсгээр нь хуваагдаад тэгээд биднийх болохоор яг Anthropocene area бидний амьдраад байгаа Anthropocene era юм байна. Тэгээд энэ нь яг period нь юу вэ гэхлээр human-ы яг ингээд by the dramatic impact of human activity on Earth гэж хэлсэн шүү дээ. And the biggest two impacts were how biodiversity, which is like animals and species in the extinct болоод байгаа, алга болоод байгаа, and climate change, right? Team хоёр том юунуудыг change-уудыг ингээд хүмүүс авчираад байна гэдэг юм бол байсан шүү дээ. But тэгээд шийдлүүд дээр нэг амар инги тгийн миги гэж хэлээгүй. It's like a basic overview өгсөн шүү дээ. Бид нарт ер нь бол иймэрхүү байна. Ингэж үүдэж байна. Энэс болж өсөж байна гэж ер нь бол хэлжсэн шүү дээ. Right? Okay. So, let's look at question 11. Их түшиг. And the main purpose of the passage is to respond to controversial claims made by real scientists. Нэг юу controversial гэдэг юм байгаагүй. Зөвхөн ерөнхий иймэрхүү байна гэдэг нэг юм мэдээлэл өгч байгаа юм шиг байсан. Тэгэхээр биш. Claims rival scientists. To argue for potential solutions to the problems posed by climate change. Solution бол ерөөсөө тийм propose хийгээгүй. It then describe human impacts on the Earth's environment. In describe. So the main purpose of the passage гэж юу? Account for recent changes in global biodiversity. In бас байж болох юм. Би CD хоёр дээр юусэн аль нь буруу гэдгийг хэлж чадсан юм. Okay. За аль нь буруу вэ? Can someone help them? Ийн буруу. Why? Like biodiversity. Амар бүр ингээд ойртоод broad biodiversity. Biodiversity is бас өөр юмнууд ярьсан. Yes, exactly. Biodiversity change гэдэг ярьсан. Climate change нээр олон юмнууд чашаа энэ хоёр юмнаас үүдээд яг ингэ гарч ирсэн ээ гэдэг нэ явуулсан шүү дээ. Тэгээ яг human impact-ийн human-уудаас болоод ийм хоёр ингээд юм үүсэж байна, ийм болоод байна гэдэг санаа явуулсан шүү дээ. So the main purpose is
the overall the human impacts гэдэг image байна. So this is only one point of the passage show. Okay, 12. Дэлгэр гэж юм. Okay. The author's attitude is best described as So attitude гэхээр яг юуг нь асуудаг вэ? Уулынх нь хандлага. Одоо үдэт бодол stance-ийг яриад байгаа шүү дээ, тий. Concerned юм болов. За A's эхлэв. Is A wrong? Dejected. Нэг тэгж. Dejected гэж нь санаа алдсан нэг ингээд унжуу юусан гэлээ шүү дээ. No hope. Нэг тэгээгүй дээ. Yung бүрийн амар hope алдсан амар хэцүү байгаад байна. Одоо нэг ингээд бид сүрлээ мүрлээ авах нь нэг тийм амар team attitude бол байгаагүй шүү дээ. This is very negative. B concerned. Тэг бас жоохон тийм санаа зовсон. Санаа зовсон байж болж шүү дээ. Юу нэмэхүү байгаад байна. A lot of animals are dying, climate changing. Right, fits that. Jaded, what's jaded? Харин jaded утга нь юм бол Jaded гэдэг нь болохоор нэг юм ингээ хийсээр агаад bored болцсон. Тасаад bored болцсон. Яа, bored нэр байгаагүй шүү дээ. Uncertain нэг бас тийм байгаагүй шүү дээ. He uncertain years about it. He was sure of it. He was sure of this impurity. B. Okay, concerned. The 13 jaw. Explosion. Line 13 дээр explosion хамгийн ойролцоо утга нь here. The Cambrian period and distinguished by a sudden explosion in the diversity of life get тэгэнгүүт no би болохоор бодохдоо should explosion here to know eruption энтертэй нэг synonym штэ тэгэнгүүт нэг synonym байх нь буруу гэж тэгээд тэр growth гин хамгийн эсрэг утгатай авсан. За гэхдээ контекстнээсээ яг тэр юу the context-ийг хараад үзвэл is distinguished by the Cambrian period гэдгийг тайлбарлаад байна шүү дээ. Distinguished by a sudden explosion in the diversity of life, including the emergence of the ancestors of many modern species гэж шүү дээ. So одооний байгаа спешиудын амар олон ингээд нөгөө юунууд гарч ирсэн. Өмнөх үеуд ancestor-ууд ингээд гарч ирсэн гэдэг санаа явж байгаа зү тий. So there was an explosion in the diversity of life гэдэг чинь болохоор амар олон амьтдад ингээд шинээр би болсон гэж гарч ирсэн гэдэг санаа гараад байгаа байхгүй юу? Right. So there was new life гэдэг санаа байна. За тэгвэл shattering A. Shatter гэдэг чинь like бас нэг тийм catastrophe эсвэл нэг explosionтэй нэг адилхан дуутахтай үстэй. Хагарах гэсэн үг. Glass shattered гэвэл хагарсан, шил хагарсан гэдэг. The catastrophe burst гэдэг энэ гурлаа ингээд ерөөхдөө ажиллагатай. Тэгээд growth гэхээр ингээд ерөөхдөө ингээд тэр old ancestors руу ингээд гарч ирсэн юм уу тий ингээд there was growth in life гэдэг санаа тэр санаа гарч байгаа болохоор see гэсэн. Yeah. Shattering хагарах catastrophe гэдэг чинь бүр сүрэл үгмэн гэдэг гэсэн үг does not fit. Outburst гэдэг чинь болохоор бас тийм нөгөө strong release of emotion or erupt хийж гэнэ гэдэг нь юу нь аль төстэй тий. Тэгээд growth гэдэг нь life growth хийж гэнэ гэдэг. Okay, 14. Let's have Munko. Yeah. Okay. 14 гэсэн тий. Yep. За 50-50 уншчихва.
За энийг тэгээд тэр dinosaurs-ийн mass extinction-тэй л холбож ярьсан юм шүү дээ. За хариултаа. Юу холбож ярьсан? Dinosaur-ийн mass extinction-тэй л холбож ярьсан биз дээ. Энэ rapid loss-ыг тий. Rapid loss of species тийм яг нөгөө бидний энэ үед явагдаад байгаа species үгээд байгаа алга болоод байгаа гэдэг санааг нь dinosaur-ыг бүр дээр үед нөгөө extinct болсонтой адилхан зөөлсөн байж тээ. Зөв scale зөөлсөн байж тээ ер нь. За. Yeah. They suggested that dinosaurs did not become extinct due to natural causes. Энэ жоо хамааралгүй л хайсч байгаа жоо хамааралгүй. Тийм үү? Яа, энэ яг ингээд яг dinosaurs natural causes болж extinct болсон гэдгээсээ биш зүгээр яг dinosaurs extinct болсон үйл явдал тэгээд бидний одоо хийгээд байгаа үйлдэл адилхан скейлтэй байна гэдгийг хоёрыг харьцуулаад байгаа шүү дээ. За би they stressed the extreme nature of the current extinction event. Тэгээ одоо болж байгаа extinction event-ийг одоо ингээд stress-ийг илүү харуулах гад тийм хэлсэж ирсэн чинь яг зөв байж болно. The implied that the humans themselves are now in danger of extinction. Хүмүүсийн extinction гэж юу яриад байна. The emphasized the humanity's connection to earlier form of life on Earth. Dinosaurs холбож ярьсан учраас human холбогдох ч наач бас буруу л та юм. So emphasize humans' connections to earlier forms of life. Yeah, энэ болохоор амар юу шүү дээ. Galil. Yeah, тэгээд би. Okay. Good. The 15, 16. Yarusan. Based on the passage, which choice best describes the relationship between carbon dioxide and ice cores гинэ. За тэгсэн чинь сонгохын нь юу нь болохоор A-ийн 66-аас 68 гинэ. Okay, carbon dioxide, ice cores in relationship гэсэн үг, right? За тэгсэн чинь тэрэн дээр нь болохоор some byproducts of the use of this fuel such as carbon dioxide are greenhouse gases that trap solar energy in Earth's atmosphere гинэ. Зөвхөн энэ дээр болохоор тэр түлснийхаа юу тийм carbon dioxide гэдэг юм байдаг гэж зөв танилцуулсан байна. Carbon dioxide гэж юу гэдэг. Does not mention ice cores, right? За гомд гэж болно. За B дээр нь болохоор 71-с 75. Ice cores, samples of ice layers that have trapped atmospheric chemicals over time have supplied scientists with millennia of year-by-year information about greenhouse gas concentrations and atmospheric temperature гинэ. Энэ нь болохоор нөгөө ice core нь яг нөгөө судлаачдад яаж хэрэг болсон талаар ярьж байна. Нөгөө цаг агаарыг хэмжихэд биш юу лээ? Тиймэрхүү юм. Тий цаг агаарын нягт цагтын хэмжээ тэгдэг гинэ. Greenhouse gas одоо хэмжээ нь одоо юу нь бол агуулгадаг хадгалаад үлдчихэж штэ ер нь бол нөгөө rock formation-ууд нь те ер нь тэрийгэ танилцуулж штэ. Greenhouse gas гэж энэ дээр яг carbon dioxide гэж шууд mention хийгээгүй байгаа ч гэсэн greenhouse gas нь carbon dioxide шүү гэдэг нь яг хэлчихсэн тийм. Okay, so B байж болох юм байна. C дээр 79-с 82. There is a scientific consensus that this ongoing rise in temperature has resulted in warming of the oceans, rising sea levels, and more frequent extreme weather events гинэ. Энэ болохоор зүгээр түрүүний хаяг үр дагавар ярьсан. Нөгөө хоёроо ерөөсөө дуртаггүй байна. Зүр үр дагаврыг ярьсан юм шиг. За тэгээд эсвэл шал худлаа зүгээр яг passage-ныхаа дүнэлтийг ярьсан. The consequences of this changes will affect life on Earth for millions years to come гэдэг. Yep. Also does not mention ice cores or being. За би дээр гарч ирсэн тэгээд за тэгэнгүүт би дээр нь болохоор цаг агаар хэмждэг юм тэгээд за энэ carbon dioxide destroys ice cores which are a major source of information гинэгүү гүү тийм ш тэр ice core-ыг гинтэд гэж яриаггүй бахаа. Яг ice core дотор carbon dioxide-уудын одоо level-ууд ингээд хэмжиж болдог гэж хэлсэн байсан шүү дээ. Тэгээ өмнөх үеүүдийн because агуулад ингээд шингээд орчдөг болохоор гэдэг санаа явж ирсэн шүү дээ.
So by examining those ice cores яаж болох вэ гэхээр цаг үе бүрт яг агаарт ямар хэмжээний carbon dioxide байсан бэ гэдгийг шимжиж болно гэсэн санаа байна. Тэгэхээр destroy хийхгүй юм байна. Биш. За. Би энэ болохоор ice cores remove carbon dioxide from the atmosphere, reducing its effects on climate гинэ. Үгүй ice core нь харин хадгалдаг хэрэгтэй гэсэн болохоор тэгж carbon dioxide яадаг мадаг алуулдаг гэж яриаггүй. Тийм тийм болохоор carbon dioxide is extracted from ice cores and used to fuel industrial processes гинэ. Гүү ерөөсөө тэгж нөгөө шатхан яадаг мадаг хангадаг гэж яриа. Гаргаж аваад тэгэл би болж байгаа юм да. Ice cores can be studied to track changes in atmospheric carbon dioxide levels. Тийм ice core-ыг ашиглаад хэмждэг гэсэн болохоор. Yeah, яг studied to яг ингэ change it гэдэг шүү дээ. Okay, good. Thank you. Батзэрэг 17. Зэрэг байна уу? Okay, номоо 17. As used in line 93, mark most nearly missed. The consequences of these changes will affect life on Earth for millions of years to come, leaving a mark of human activity. Тэгэхээр доош хариуг нь харж лав. Тэгэхээр ямар санаа гаргасан бэ? Нөгөө нэг хүмүүс энэ нөгөө өөрчлөлт нь болохоор дэлхий дээрх өөрчлөлт нь болохоор юу эдгээр өөрчлөлтүүдийн нөгөө нэг үр дүн дэлхий дээр олон сая жил нөлөөлнө гэсэн л. Leaving a mark of human activity that will long outlive humanity itself. So it's just saying that humanity одоо хийж байгаа юмнууд нь it will leave its mark гэжтэй. Уул мөрөө үлдээнэ дэлхий дээр гэж хэлж штэ. Right? Okay. Тэгээ grade гэж харах юм бол ямар ч утгагүй болчих жоо хүмүүсийн хийж байгаа одоо юу одоо дүн зэрэг. Does that make sense, right? Symbol гэхээр хүмүүсийн нөгөө шинж тэмдэг гэхээр бас утгагүй. Яа, тэмдэг үлдээнэ гэдэг арай биш шүү дээ. Target гэхээр нөгөө хүмүүсийн үйлсийн зорилго нэг утга бас л утга болчих жоо. Yeah. Target bad does not make sense. Тэгээ indication зүг болж байгаа. Indicate гэдэг. Yeah, indicate гэдэг чинь угаасаа point out show хийх гэсэн үг шүү дээ. Тэгээд indication гэж яг тийм нөгөө тийм одоо нэг юм байсан шүү гэдгийг харуулах ямар нэг indication үлдээнэ гэдэг хэлж байгаа байхгүй юу? За 18-19 энэ болоо. The passage most strongly suggests that ерөөдөө энэ passage нь юу яаж байна гэхээр нөгөө доороо evidence the question байгаа болохоор доотлын эхлээд харчих. За эхлээд биш sorry. Энд дээр болохоор most strongly suggests that гэж байна шүү дээ. Тэгээд inference question байгаа болохоор би юу бодож байна нөгөө яг ингээд cross-reference хийгээ явдсан шүү дээ. A-ийг харчаал 18-ийнхаа ABCD-тэй таарч нөө гэдэг. Тэрнээс гэхдээ өмнө яг 18-ийнхаа ABCD онцож үсудаас яг бүр хизээч болохгүй юмнуудын шууд хасаад юуч болохгүй. Because ерөөсөө mention хийгээгүй ч юм уу way too strong байгаа юмнууд ч юм уу тиймэрхүү нөгөө онцож үсудаас шууд хасаа явчих эхлэв. Дийн угаасаа буруу байна уу? The recent increase in the extinction rate was caused solely by natural climate change. Энэ харин ч эсрэгээрээ хүмүүсээс болж ингэж яасан гингүй. Зөвхөн climate change-с болж амьтад өхөлж эхэлсэн гэдэг. Ерөөсөө тийм санаа байгаагүй шүү дээ, тэ. Both because of humans гэж хэлсэн. За also modern extinctions have reversed the biodiversity generated in the Cambrian period. Cambrian period гэж яг дурддагтай хувьд дурддагсан. Гэтэ яг тэрний reverse байна гэж огт дурддагтаагүй. Гэтэ энэ байж болохын. Гэтэ нэг бол ярьсан шүү дээ. We don't know yet. So let's see. B. All extinctions in the last century have resulted from irresponsible human activity.
Энэ бас баг л байж болохоор ч юм шиг. Яг нэг арилгахчод бас хэцүү. So this is one of those two strong choices байгаа байхгүй юу. So it says all extinctions гэж хэлж штэ тий. There can be зүгээр л нэг тахал махал зүгээр юунийх нь өвчнөөр энээр гарсан байж болно штэ яг ингэ. But we're like humans are responsible for every single thing that you use a passage that яриаггүй. For most of it yacked up for everything хэлж игүүд бүр амар strong тэгээд зүгээр secure болчих жоохгүй юу. So limitтэй. So big болон дээр бол шууд тасч болохгүй. So it's a way too strong answer. Тэгээд эхлээд 11-аас би бичээд авчих. So if first question that if it's easier for you to do it like this engage бас хийж болно шүү. Right. Эхлээд 11-аас 15. For instance, the Cambrian period, some 500 million years ago, is distinguished by a sudden explosion in the diversity of life, including the emergence of ancestors of many modern species. Энэ болохоор зүгээр ерөөдөө нөгөө ийм олон eranууд байсан. Тэгээд тэрний жишээ нь Cambrian period. Тэр үед нь ингээд маш олон diverse life айгуу diverse болсон гэсэн тийм юм байдаг. Animals ихсэн гэдэг санал гарч ирсэн тийм. Гэтэ энэ C дээр бол юу гэж хэллээ? Энэ reverse biodiversity гэсэн. Яг нөгөө Cambrian period гарчсан амар олон амьтдыг одооний юунууд бүгд ингээ алаад өгцөн гэдэг санаа явж шүү дээ тий. So this also does not fit. Yeah. За B 29-32 болохоор the fossil record indicates that around that time many large animals like woolly mammoths and giant sloths went extinct shortly after humans arrived in the ranges. Энэ болохоор яг одоо Ice Age-ийн үеэр тийм амьтнууд одоо extinct болсон гэсэн тийм яаж байгаа. Тэгэхээр яг одоо үлдсэн хоёртой маань таарахгүй байгаа. Does not fit right. A дээр болохоор зүгээр зарим спешиудууд олдохоос өмнө extinct болсон байдгаа гэдэг санаа явуулсан шүү дээ. Тэгээд 44-48 болохоор scientists have estimated the rate of extinction by studying the fossil record, monitoring existing species, and using statistical models to estimate the number of undiscovered species that have been lost. Энэ болохоор яг одоо нөгөө яг discovered байж байгаа extinct байсан юм байгаа. Гэтэ судалгаагаар үзэх юм бол өөртөө ингэж олдоогүй мөртлөө яасан хүмүүс species бас байгаа гэж. Тэгэхээр энэ мөн байх. Гэтэ яг дараа нь 87-оос 91 гэж байна. Human activity has changed the face of the planet. The global ecosystem has been and is being reshaped. The composition of the atmosphere has been altered, and even the weather patterns are changing in response to human activity. Энэ болохоор яг ерөнхийдөө in conclusion гэдэг юмнуудаа ингээд ингэсэн гэсэн байгаа болохоор энэ бас буруу, too broad болчиход. Тэгээд тийм болохоор C зөв, AC хоёрын зөв. Vaccine A-таа тохирч ирсэн шүү дээ тий. Discovered болохоос өмнө өмдөд үхээд байна гэд үхээд байгаа амьтдыг ярьж байсан. Тэгээд C дээр яг Cambrian period гэж угаасаа ганцхан хэсэгт яг тэнд нөгөө mention байсан шүү дээ тий. Тэн дээр зүгээр яг юу Cambrian period гэж юу ямар period-ийг яриад байгаа юм гэдгийг танилцуулсан байгаа болохоор C is wrong. Okay, 20 жоохон яривхтэй гар байлээ. График нь харангуут амар хачин байгаа байхгүй юу? За би 20 гэж за уг нь infographic question байгаа. Тэгээд let's look at A. Birds are less susceptible to human threats because they can fly to new habitats. The графика харбал зүгээр like certain number of species threatened, тэгээд total number of species on the red list гэдгийг зүгээр харуулсан байна шүү дээ. Fly to new places эдгээр гэж юусэн mention хийгээгүй, right? We don't know. So we can eliminate A. The B of the species on the red list, amphibian species are more likely to be threatened than species of any other class. Then there are amphibian species are more likely to be threatened гэж шүү дээ. So саарлыг харах юм байна. Тэгээ саарлыг харуул fishes нь жоохон чүчтэй их байгаа. Тэгсэн мөрчлөө би зүг бохгүй юу? So I think this is зүгээр юуны алдаа. Яг бол CD2 нугасаа тэрчгтэй дали байгаа. Хараад үзье л та. Mammals are more sensitive to human impacts on the environment than any other class of animal. More sensitive to human impacts on the environment гэдэг нь юусаа харагдахгүй байна шүү дээ. Threatened байгаа. Тэгээд яг red list дээр байгаа тоогоор л яг ингээ харуулсан график байсан шүү дээ. So
sensitive байгаа гэдэг нь юусаа харагдахгүй байгаа. About 2,500 species of fish have recently gone extinct. Энэ дээр болохоор ерөөсөө gone extinct гэдэг хэсэг байхгүй. Зүгээр threatened-ийн тоо тэгээд red list-ээр байгаа тоог хэлж байгаа шүү дээ. So A, C, and D are all completely wrong байхгүй. B дээр болохоор тэр нөгөө чүчүүдийн ялгаа байгаа юм. Гэтэл probably is the correct answer. So yeah, it's B. Яг college board дээр бол бин зүг байгаа гэсэн юм тий. Yeah. Гэтэ college board-ийн юу биш Ivy Global гэдэг нөгөө одоо нэг Princeton Review, Barron's, Kaplan гэдэг амар олон testing юунууд байгаа гэдэг шүү дээ тий. Тэр гураас хамгийн дайггүй нь Ivy Global баггүй юу? Одоо тэр дундаас testing site-нуудаас and so угсаа college board-ийн юунууд ингээд нэг-нэгээр нь хуваагаад юу хийхэд амар хайран яг нэг дор нь хийгээл юучвал хамгийн яг ашигтай байдаг болохоор Ivy Global ингээд яг санаа дээр хийгээд ашиглая гэж бодсон. So sometimes there are going to be some яригтай асуудлууд and they also don't have explanations so бас яг яагаад юм гэдэг нь яг баталгаажуулаад харахад бас жоох. За short writing руу орё л да. 7 minutes left. Okay. Өнөөдөр яриаггүй хэн байгалаа? Улан 12. Тийм за. In recent decades, however, genetic engineering techniques to create genetically modifiers crops have unconditionally accelerated the process of developing new and better crops. Accelerated гэдэг чинь юу гэсэн үг лээ? Хурдсан. Unconditionally гэдэг үг чинь unconditionally гэдэг чинь ямар ч тийм нөхцөл байдал ярьж байгаа. Нөхцөл байдлаас хамаарахгүйгээр. Yeah. Тэгээ unconditionally accelerated гэж ярьдаг уу? Үгүй эвгүй сонсож байдаг шүү дээ. Тийм, эвгүй сонсож байна. Тэгээ this is нөгөө юу штэ diction so like you have to play it by ear as well. So unconditionally accelerated sounds weird. Radically means completely гэсэн үг шүү. За бүр яг. So radically accelerated the process гэвэл яаж completely амар хурдсан гэдэг байж болж штэ. Бахан болж байна. За gradually яг жоохноор accelerate хийсэн. Энэ дээр болохоор ингээд accelerate гэдэг чинь уг нь хурцсах гэсэн үг шүү дээ, тий. Багаар хурцсан гэдэг нь болохоор бас жоохон iffy байгаад байгаа байхгүй юу? Утгын хувьд right нэг нь амар жоохноор ингэнгүүтээ нөгөөдг нь амар хурцсан гэдэг утгын хувьд тахахгүй байгаа байхгүй юу? So we can eliminate C. Instantly accelerated. Хурдан гэхэр жоохон сайн ч юм уу? Яг шууд тэр дор гэл юм. Gradually гэдэг яагаад буруу гэсэн бэ? Энэ дээр болохоор accelerated гэж хэлж штэ тий. Accelerated гэдэг чинь хурдсгсан гэдэг үгээр орж байгаа хгүй юу? Тэгээ яг ингээд жоохноор хурдсгсан гэхээр амар утгагүй болчихсон. Because you're already saying accelerated, but then if you put жоохноор би нэг cancel out хийгээд байгаа зү. Do you get what I mean? Зүгээр багаар хурдсан гэж хэлдэг. Богож юу? Unconditionally гэдэг үгийнхаа утган дээрээ явж байгаа үстэй. Шууд зүгээр л тэр үгтэй тохирох дээр нь явж байгаа юм. Яг би тэгэж харж байгаа л тэгэл тэгтээ энэ үг нь арай болох юм байна гэж хэлсэн. Unconditionally гэдэг чинь зүгээр нэг answer choice шүү. За зүгээр бичигдсэн байгаа хутлаас биш яг гарах гэдэг утга нь бол unconditionally гэдэг утга бол заавалчгүй бол биш шүү. Okay. Тэгээ би яг нэр яг юусэн л та gradually гэдэг сонсогдох байдлаас дажгүй байгаа. Гэтэ утгын хувьд яг тийж харсан байхгүй юу. And then энийг юу харилта. Өмнөх өгүүлбэрийг яг хараад уншвал энэ дээр бас жоохон юу conscious гарч ирээд байгаа юм шиг санагдсан байхгүй юу. Over the course of the centuries we have gradually improved our plant stocks and our breeding techniques гэж байна те. So энэ дээр болохоор gradually improved гэдэг нь орчихсон байхгүй юу. Гэтэ however гэдэг нь яг нөгөө conscious ороод л шүү дээ. Genetic engineering techniques that create genetically modified crops have accelerated ингээд gradually жоохноор ихсэж жагаад GM crops орж ирэнгүүтээ бүр ингээд instantly юм шүү тэгвэл.
No. Accelerated гэж яхад instantly гэхээр чинь хоёр өөр юм болчих шээс. Тэгэхээр radically as I Then said. Gradually, radically гэж бодож байгаа л тэгэл gradually арай гой сонсож байгаа сонгоцсон шүү дээ. Тийм, энэ гой сонсож утгын жоохон харах юм шиг санагдсан. So энэ дээр болохоор radically, instantly accelerated гэхээр утгын үед бас жоохон утгагүй шүү дээ, тий. Утгсан. It's a bit weird. That's diction, so it's all kind of relative to the English language, of course, but yeah, it's B. Okay, Timothy, 13. Okay. Тэр үйлдэл нь бол scientists can modify plants by creating a ring of DNA called the plasmid into plant cells гэж байна. За eliminate-ийг явах гэсэн шууд хараг нэлчихв. Шууд хараг нэлчих. D plasmid and inserting. За why? No change гэвэл одоо энэ нөгөө parentheses дотор таслалтай болохоор ер нь болохгүй. Тэгснэ хоёр дахь нь бол parentheses дотор яа тасал байж болохгүй гэж. Энэ ганцхан юм болохоор Ахлаас нь тусгаарлаж байгаа таслал шүү. Сантеси пlasmid гадна байх ёстой зүйл ирж байна. Гадна дотор байж болно шүү. I don't think it matters. Тэгэхээр ч одоо яг юу гэсэн үг вэ? Ямарсан дийн л яг хамгийн яг зөв нь харагдаад байгаа байхгүй юу? За энийг яг бүр яг ийм төрлийн question байна. Би энийг хараад уусаа гэж хэлэх юм байна уу? Уг нь эийг нь уушаад зүг байхаа юм шүү дээ сонгоцсон. Who said creating? So instead of like creating a ring of DNA called a plasmid гэж штэ. And inserting. What is this parallel structure? Yeah. Яг ингээд энэхүү аргаар ингээд modify plant modify хийж болно. Creating a ring and inserting the plasmid into plant cells гэж штэ тэ. Бус нь болохоор таслал then they insert гэхэр чинь нөгөө юу болж байгаа зү. Хоёр independent clause-ыг нэг таслаар холбоцсон болж байгаа зү тэ. Right? Commas place, right? Yes. Yeah. Okay. Yes. So they be болохоор whereupon they insert гэж ярьж болно л та. Гэтэ it's parallel structure as I said. Grammatically correct answer choice байж болно. But the parallel structure хадгалбал илүү дээр answer choice гэж хэлсэн шүү дээ. So 13 is D шүү. Oh, it's 3 o'clock. Okay, let's 14-ыг яриаггүй юм байна. Oh my god. Маргад байна уу? Маргад ярьсан шүү дээ. Маргад яриаггүй лөө. Хулан ариун бат. За байна. Okay. За 14 нь болохоор in some cases scientists use bacteria that naturally transfer DNA to plant cells to constitute their own lab-created plasmids. Consign гэхээр нэг дохоо энтер байх шиг байсан. Consign гэдэг чинь ер нь assign гэсэн үг. Дохоо гэсэн үг үстэй тий. No, нэг хүнд assign хийх. Тэг. Тэгж би яг dictionary definition гэж deliver to a person's custody. Assign, commit decisively or permanently. Send goods by a public carrier. Явуулах гэсэн. Ямар нэгэн тохиог юм. Deliver to a person's custody, typically in order for it to be sold. So he consigned 3 paintings to Sotheby's. Өөрийнхөө юмыг deliver something to someone. You got me? Тэгэхээр ямар ялгаатай байгаа лээ? Зарагдахын тулд юм шиг.
Би энэ дээр no chance-гээ алдсан. Гэхдээ being inflict гэдэг нь учруулах энэ төр гээ тэгээд дийн болохоор орчуулахаар хангах гэсэн байсан болохоор нь AEC 2-ыг харж байгаа no chance гэж сонгосон. Гэхдээ сайн мэдэхгүй байна. Purvey гэдэг чинь угаасаа supply гэсэн үг шүү дээ. Supply their own lab created plasmids гэхэр чинь does not make sense. Inflict гэхэр чинь cause suffering and negative утгатай болов чинь те. Энэ дээр болохоор consign гэдэг нь нөгөө яг dictionary дээр болохоор ингэжсэн байхгүй юу? Deliver to someone but mostly in одоо яг зарагдахын эцсийн үр дүнд зарагдахын тулд гэж байгаа байхгүй юу? So we consign 3 paintings to Sotheby's гэж хэлж байгаа нь болохоор 3 painting-ээс заруулах гэж Sotheby's өгсөн гэдэг санаа яваад байна. Тэгээ энэ дээр болохоор yeah, he's trying to create яг ингээ юу штэ тэ. He's not trying to sell it. За 15. Багшаа би яриаг. За. Энэ нөгөө нэг энэ нөгөө carefully selected genus гэдэг энэ нөгөө carefully genetically гэдэг ингээд параллел байна л да. Тэнгүүтээ ингээд тэр нөгөө organism гэдэг тэгээд нөгөө тэр C хувилбар дээр нь болохоор нөгөө нэг олон тан дээр тэнгүүт тэр нөгөө нэг тэр gens гэхүү тэр нөгөө бас олон тан дээр байгаа болохоор тэр тэгэхээр C гэж бод. Okay, you're looking at it wrong. Parallel structure бол зүгээр яг ингээд carefully genetically адилхан бичсэн байгаад okay, адилхан бичсэн байгаад мөн л доо гэхдээ carefully гэдэг чинь угаасаа carefully гэдэг үг шүү дээ, тий? So it's not like carefully ing залгацсан carefully гэдэг угаасаа үг байх л би юм тийм чинь. Carefully гэдэгтэйгээ parallel биш байхгүй юу? If you look at it, all these methods create plants that contain carefully selected genes, turning conventional crops into parallel байх хэрэгтэй байхгүй юу? Уг юу болгоод байгаа юм бэ гэдэг. Шууд дурдсан маас тэг conventional crops гэдэг шууд дурдсан байна нааны чи right. Гэтэ энэ дээр болохоор a genetically modified organism гэдэг бүр яг genetically modified organism яг ингэ шууд болохоор crops баг гэж бас одоо олон тон дээр байгаад байгаа болохоор энэ дээр болохоор C-тэйгээ parallel байна гэж C answer choose. За. Genetically modified organism. Тийм буруу гэсэн байсан. Харин genetic modification A гэсэн юм. Оо харин дээр C зөв өгсөн байсан шүү дээ. Хитэн гэж гарч чинь би энэ тоон донд энэ 4 гэж гарч ирж байгаа. Тийм тэрийн нөгөө юунуудынх нь questionуудынх нь тоонуудыг өөрчилж болохгүй байсан. Би ихтэй хэлсэн. Reading дээр бүр хамаг юм холигдсон юм шиг л бүгдээрээ баг буруу болсон шүү дээ. Нэг давхарлаад яатсан ч юм тийм юм байна. Okay, I'll make sure to change it next time. Би нөгөө teching хүндээ хэлсэн тэгээд за болгоё гэсэн. So I'll ask him again, okay? Та нарын одоо хичээлийн цаг болчиход байна уу те? Нөгөө хичээлийн цаг. Хичээлгүй. Хичээлгүй юм уу? Yeah. Тэгэж дараагийн хүүхдүүд л дараагийн хүүхдүүд орж ирсэн үү? Үгүй. Орж ирээгүй. Орж ирээгүй нь те. Яа, за. Угаасаа энэ линкэд байхгүй үстэй тэр хүүхдүүд. Энэ линкэд байхгүй шүү. За. Үгүй би юугаа хийсэн шүү дээ. Channel руугаа варинглаа явуулсан. Орж ирээрэй гэж хэлсэн шүү. Дээр За тэгээ орж ирж ийн үз. Okay, let's look at 16. Орж ирсэн юм юу харъя. Өөр яриаг юм байна өнөөдөр. Болон аль болно. Харин түрүү ямар болно нэлээ. Нөө муучгад болон ярьсан уу? Ариун баттай юм болон ярьсан. Мөхбат бараг би үлдсэн баха. Okay. За 16 юу? Yep. Which choice most effectively conveys the main topic of this paragraph? За дараагийнхаа өгүүлбэрүүдийг хараад үзэх юм бол in this technology гэд ярьж байгаа болохоор нөх өгүүлбэрт нэгтэй холбоотой юм яг параграф хагал санаа болгох дуртай. За ер нь цааш нь уншаад явчих л та. Яг юуны талаар яриад байв. За one of the main applications of this technology is the creation of plants that are resistant to certain pests, diseases, and herbicides. These GM crops have become very popular in the United States because farmers don't need to spend as much money on pesticides. Good.
become popular because farmers don't need to spend. За хямдхан болохоор popular болсон. Цааш нь genetic modification can also enhance the nutritional value of some crops. Nutritional value одоо агуулж байгаа витаминуудын ч юм уу ингээд хэмжээг нэгсгэж болно гэдэг санаанууд яваад шүү дээ. So ерөнхийдөө genetic modified crops-ийн талаар одоо нэмэлт мэдээ. Hello. Sorry guys. Like Tomujin need to switch. Okay. Video game гарцсан уу? Гарцсан. За танах хэдүүлээ хэлээ. 23. Okay. House head нь эртсэн аваа явж байгаа юу те? Аха. Okay. За. Яач вэ? 13 сая хэдүүлээс үсэ? Хичээл дээр. Сая хичээлтэйсэн үү? Аха. 13 байсан баг. Бас уу. Цуглаа байсан. Тийм, танах яасан бэ? За, яг сайн аваад явуулаарай за. Дөрөв чөлөө аваад хинээс чөлөө авсан? Тоглож чөлөө авсан юм те? Okay. За. Энэ passage юу юуны талаар ярьчихсан бэ? Хүмүүсийн үйл ажиллагаанаас болж ямар үр дагавар гарч ирсэн театрт ямар үр дагавар гарч ирсэн ямар сөрөг үйл дагавар. Yeah, it was talking about нэг юм шинэ era болж байна. New period руу ер нь бол шилжсэн гэж хэлсэн шүү дээ. Тэгээд яг энэ period-ууд нь юугаараа defined байдаг вэ гэхлээр юу need to find. So, okay. Yeah, we've indeed entered a new period of geological time, the Anthropocene epoch гэдэг бидний яг бидний амьдарч байгаа цаг үеийг хэлээд байна те. Тэгээд энэ яг Anthropocene epoch нь юугаараа яг ингээд ялгагддаг вэ гэхлээр it's the impact of human activity on Earth. Dramatic impact of human activity on Earth шүү дээ. So хүмүүс хүндрэлтэн Earth-тэй гарч байгаа нөлөө нь хоёр том югаар ингээд ярьсан шүү дээ. One is яг нөгөө амьтдыг амар extinct болгоод байна. So we're killing, hunting or бидний зүгээр хийж байгаа үйлдэлээс болоод энэ амьтад амар их үхээд байна гэдэг нэг санаа байсан. And also another is climate change шүү дээ. Climate change болоод амар carbon dioxide нэр амар их ялгаруулаад тэгээд юунууд sea levels rise гэдэг тэгээд амар олон ийм хүн юм болоод байна гэдэг greenhouse gases нэр гараад байна гэдэг санаа байсан шүү дээ. Гэтэ энэ дээр ер нь бол overall generally нэг амар тийм ингээд тгий хідүүлээ ийм шинжилүүлсэнтэй юу greenhouse gases ялгаруулах болий эднэр гэсэн юм амар relaxing solution эднэр өгсөн юу бол биш байсан passage биш, right? It was mostly about to give us like the general information and your name portion error loss issue and this error is this getting overall information which isn't there. Okay, за 11 харъя л та. Another 11 please. Another Okay, mic байхгүй юм шүү дээ. За тэг. За main purpose-ийг асууж штэ. The big picture хэмжээ шууд юу руу орчин те answers руугаа. За is A correct or incorrect? Шууд. За энэ яабраа. Respond to controversial claims made by rival scientists гэж штэ.
So there is nothing about, yeah, controversial claims гэдэг rival scientists гэж юусэн яриаггүй шүү дээ. Okay, B. Why is B wrong? Not the main idea. What's the potential solutions гэж solutions гэдэг юусэн яриаггүй дээ. Right. So seeing describe human impacts on the Earth's environment. Yeah, environment гэдэг чинь тэр нөгөө юу бүгд нь орж ирж байгаа climate change and mass extinction. So animals гэдэг. Okay, so C could be it. D what do we do? Count for recent changes in global biodiversity. Yeah, so global biodiversity гэдэг чинь болохоор biodiversity гэж нөгөө юунуудыг яриад байгаа. Animals and like just the юунуудыг species тэр яг нөгөө юунуудыг яриад байгаа штэ. But recent changes гэдэг эдний талаар biodiversity-ийн талаар ярьжсэн ч гэсэн how it's getting extinct олон амьтад үхээд байгаа гэдэг санаа гарчсан ч гэсэн overall main purpose нь бол зөвхөн тэрийг яриаггүй штэ. It was also about talking about climate change and Anthropocene era яг юу агуулх юм бэ гэдэг гэж ярьжсэн штэ. So we can eliminate D because it's only one detail about the overall like purpose in your symbol. Yep. See. Okay, thank you. Эдэн зул 12. За 12-ын бодлоор beans. Okay, why? The attitude гэж амчаан өөрийнх нь юуг яг асууж байгаа лээ. What is attitude? What was it asking for? Хандлагын. Хандлага. Yep, stance. Ямарсан хүн үзэл бодлоо opinion гэдгийг асууж штэ тий. That is best described as A, dejected. What is dejected? The network. Yeah, санаа алдсан ингээл за тэгэл юм уншсан сэтгэлээр унсан. Yeah, готорсон, right? So энэ дээр болохоор гэтээ өөрийнх нь за нэгэн тийм юм болсон дэлхий сүрлээ бид нэр үхэн everything's gonna die, the world is gonna end. Гэсэн үг байгаа шүү дээ. Attitude. Right. Okay. Concerned санаа зовсон хүмүүсийн нөгөөний одоо дэлхийд одоо гарч байгаа үр дагаврын тухай нөгөө санаа зовсон болохоор Concerned person like he's saying I'm not living we're doing this is happening, this is happening. Ямар ч гэсэн impartial views about right? He cares about the earth obviously because he's living on it. And concerned fits that. See jaded. What is jaded? Jaded гэж мэдгүй тань. No. Зүхэрсэн гинэ, but I don't know that word, so I don't know if it's right. Зовсон. It's more like you're bored because you've been doing something over and over again. They would you can get ямар байгааг мэдсэн, ойлгоцсон хүдэ. Яа, залхсан гэж байж. Яа, залхсан юм байна дөө гэдэг. Нөлөө залхсан аим negative өдөр төвтэй байгаагүй шүү дээ. Аха. Okay, uncertain. Дийн болохоор нөгөө нэг зохиол дээр нөгөө итгэлтэй гэх юм уу? Хэлж байгаа юмтай итгэлтэй байсан болохоор буруу. Yeah, sure. Facts are should явуулсан шүү дээ. He wasn't uncertain about anything, right? Okay, so 12 is B. Okay. За 13 Anand.
Ананд байна уу? Okay, 13. Explosion. Юуха? Гинтийн тесрэлт За, тэсрэлт гэж шууд explosion-аа шууд юу бодсон шүү дээ. Өчөөд шүү дээ. энэ одоо юу өсөлт юм уу? Гинтийн одоо Юу өссөн? амьдралын юу гинтэр үү? Yeah, diversity of life, including the emergence of the ancestors of many modern species гэж шүү дээ. So одоо бидний үед амьдарч байгаа тийм амар олон species-үүдийн яг үүсэл бий болсон гэж хэлж шүү дээ. Яг энэ period нь болохоор Cambrian period, right? So more than like яг дэлбэрэлт гэдэг яг explosion гэдэг шууд утгаараа биш, яг life ингэж амар ингэж олон болсон гэдэг санаа явж шүү дээ. За, A shattering. Shattering. What does shatter mean? Glass shatter гэдэг шүү дээ. Хагарах гэсэн үг шүү дээ, тэ? Хагармаар. Амьдрал хагарсан. Does it make sense? Being catastrophe. Catastrophe. Юу catastrophe одоо юу гэснээр зовлон гэсэн. Сүүрэл үүмээ ингэж. Үүмээ сүүрэл. Тэр growth гэдэг. Growth одоо забарыг тоо. Growth? Баруун бахоо. Я байж болж шүү дээ. Life grew гэдэг амар олон. Outburst. Outburst. Piercing. Yeah, outburst гэдэг чинь ер нь бол бас нэг тийм outburst of emotions байж болно те ингээд амар хашгирсан гэдэг утгаараа орж болно. Эсвэл outburst гэдэг нь бас it can also mean like something exploded. Ингээд дэлбэрсэн эсвэл амар ярьж юусан. Утгаараа орж болно те. Энэ бараг шууд юм ороод шүү дээ. So growth here is the best. So they just being both inviting it. So register хийх байгаа юм чинь хамаагүй бүрдээ очихгүй нэг линк. Okay, so 13 is C. За 14-ийг let me see. Хүслэн байна уу? Yes. Okay, the main rhetorical effect of lines 55 to 58 is to This ongoing rapid loss of species has been described as a mass extinction, a severe event that wiped off the dinosaurs 65 million years ago. Одоо нөгөө динозаврууд ингээд олон жилийн өмнө устж болсноос илүү тийм амар species-ийн нөгөө mass extinction гэдэг болно гэсэн тийм. So яг ингээд ярьж байгаа юм нь бол as severe as гэж яг ингээд нөгөө тарцуулаад байна шүү дээ тий. Яг dinosaurs extinct болсон амар том үйл явдал байгаа шүү дээ. Тэр хэмжээтэй адил яг ингээд одоо тэр species амар олон species-нууд ингээд устж алга болоод байна. Гэдэг нь энэ бол scale-ийн хэмжээг нь яг юуцсан байна шүү дээ тий. Харьцуулсан байна шүү дээ. Энэ дээр бол right. За A suggests that dinosaurs did not become extinct due to natural causes.
нөгөө нэг динозавруудыг тийм байгалийн ямар нэгэн юмнаас болоод алга болсныг ягаагүй магаагүй гэж тийм гараагүй тэгэхээр this is not the answer. Динозавр гарсан л да гэхдээ яг ийм юмыг бол яриаггүй. So we can eliminate A гэж. Yeah, they're not saying that dinosaurs also became extinct due to humans гэж ерөөсөө юм хэлсэн юм шүү дээ. Тэгвэл dinosaurs алга болсон тэр яг үйл явдлын scale-ийг харьцуулаад байгаа шүү дээ. Be stress the extreme nature of current extinction event. Энэ байж болох юм нэг яг одоогийн ингээд амьтад extinct хийгээд байгаа тийм юмыг ингээд stress хийгээд ингээ гаргаж ирж байгаа. Extreme nature юу нэрч шүү дээ. Тэгэхээр энийг үлдээч. За зero явах юм бол imply that humans themselves now in danger of extinction. Хүмүүс өөрсдөө одоо нөгөө нэг устдах аюулд ороод байгаа гэхээр emphasize humanity's connections to earlier form of life on Earth. Хүмүүсийн нөгөө нэг эртний дэлхий дээр байсан эртний амьдралтай ингээд хүмүүсийг ямар нэгэн байдлаар холбож байгаа гэхээр it's not the answer, so B л юм шиг байна. B яг нөгөө scale хэмжээг нь харьцуулсан байна. Right? The extinction that happened during that killed out the dinosaurs and the extinction that's happening right now in our time. Okay, 15-16 Мишель ярьж чадж байгаа юу? No. За энэ жоохон Томас болоо дарч өгт нь хийж чаддаг. Наран ханд. Based on the passage with choice, it describes the relationship between carbon dioxide and ice cores. Carbon dioxide бол ice cores-ийн хоорондох хамаарлалыг хамгийн сайн тайлбарлаж байгаа нь аль passage вэ? Аль paragraph вэ? За 66-68. Some byproducts of the use of these fuels, such as carbon dioxide, are greenhouse gases that trap solar energy in the Earth's atmosphere. When carbon dioxide-ийг цуярж чинь нөгөө ice core-ыг ярихгүй. За 70-75. Ice cores, samples of ice layers that have trapped atmospheric chemicals over time, have supplied scientists with millennia of year-by-year information about greenhouse gas concentrations and atmospheric temperatures. Энэ бол ярьж байна. Юу гэж ярьж байна? Яг ice cores тэгээд greenhouse gas дотор ч энэ carbon dioxide орж байгаа тийм. So it mentions both of them, but what is it actually saying? Greenhouse gas-ийн concentration төрийн талаар information-ыг одоо ice core нь scientist-уудад ингээд одоо мэдээллийг ингээ өгдөгөө гэж. Greenhouse information-ыг ice core хангадаг. Тэгээ ice core яг ингээд төсөөлөд задлаад үзвэл яг ингээд давхар бүр дээр нь яг тэдэн оны өмнө ч юм уу тэдэн жилийн өмнө ч тэдэн сая жилийн өмнө иймэрхүү хэмжээний greenhouse gas carbon dioxide яг юунд байсан atmosphere-д буюу агаарт байсан гэдгийг харуулж чаддаг гэж санаа явж штэ тий. Тэр ice нь ингээ үлдээчдэг тийм уул мөрийн тий. Could be. За C 70-92. There is a scientific consensus that this ongoing rise in temperatures has resulted in warming of the ocean, rising sea levels, and more frequent extreme weather events. Then бас хүн ice core-ыг ярьчих шиг байна тий. Ice core ерөөс машин хийх байна тий. За D дээр 92-94. The consequences of these changes will affect life on Earth for millions of years to come, leaving a mark of human. So it's
Oh, so it's B. Okay. The B дараагийн санааг A, B, C, D. Carbon dioxide destroys ice cores, which are major source of information. Destroys гэж ерөөсөө байхгүй. Yep. Тэгэл орчиж штэ тий. Ice cores remove carbon dioxide from the atmosphere, reducing its effects on the climate. Reducing гэж ерөөсөө бас байхгүй. Yep. Энэ болохоор carbon dioxide-ыг бүр алга болгодгоо ингээд аваад хайдаг гэсэн юм шүү дээ. Carbon dioxide is extracted from ice cores and used to full industrial processes. Extracted гэж бас байхгүй шүү дээ. Гарч ирдэг юм. Тийм. Carbon dioxide гаргаж аваад тэнгүүтээ fuel болгоход ашигладаг. Тийм. Ice cores can be studied to track changes in atmospheric carbon dioxide levels in human body. Carbon dioxide-ыг ice cores олж болдог. Study хийгээд change-уудыг олж болдог гэж шүү дээ. Ялгааг нь. Okay. Good. Thank you. So let's have what one. Line 93 mark. Энд дээр чинь нөгөө юу вэ? Mark of human activity гэлөө юу вэ? Oh, sorry. За. Энд дээр яг нөгөө нэг уулмөр идэр гэсэн утгаараа орж байгаа шүү дээ. За тэгээд юу хариун утгаар очиж. Yep. Яг амар олон юмнууд хийгээд байгаа эднэр нь яг ингээд уул мөрөө өөртөө үлдээнэ гэдэг санаа явж шүү дээ. За тэгээ A дээр grade гэхээр нөгөө дүн гэд шал хамааралгүй болчихж байгаа. Тэгээд symbol гэхээр нөгөө одоо бэлэг тэмдэг эдэр гэхээр бас биш. Тэгээд target гэхээр нөгөө бай гэхээр биш. Тэгээд indication буюу баталгаа тэгээд улмөр гэд дий болчих. Тийм, indicate гэдэг чинь яг нөгөө point out юм show гэсэн үг шүү дээ. Тэгээд indication гэхээр яг тэрийг нэг юмыг харуулж байгаа юм, нэг юмыг харагдуулсан юм. Sign гэж хэлж болно шүү дээ. So mark дээр коммент байна шүү дээ. Okay. Ондал 18-19. And then the message most strongly suggests that sorry. In there for most strongly suggests that so it's an inference question. The inference question then A-га онцлог зүйлсүүдийг одоо A, B, C, D-тэй бүгдэнтэй тулгаал хардсан шүү дээ. Тэгээд тэрнээс өмнө яг ингээд болохоор I want you guys to eliminate what you can from this 18 байгаа байхгүй юу. So 18-ийн онцлог зүйлсүүдээр орсон нөгөө way too strong юмнууд ч юм уу эсвэл бүр амар ерөөсөө машин байгаагүй далийн юмнуудын одоо шууд хасаад явчих болох байхгүй юу. Зарим онцлог зүйлсүүд мэдээж юм байдаг шүү дээ. За тэгээд гэл хараад тийм байна уу харъя л та. A дээр тийм байна. Some species are going extinct before being discovered by humans. За энэ дэр хүмүүсээс ингээд олдохоос өмнө устдаад байна гэж нэг гараагүй. Тэгэхээр ээ биш яха. Тэгээд гараагүй. Гарсан гараагүйгээр биш because it says suggest that гэж шүү дээ. So it's not going to be obviously яг ингээд бичээгүй байгаа шүү дээ. Тэгээд яг ингээд read between the lines хийгээ чи ингээд энэ юу нэг ингэж хэлээд байгаа маа гэдэг нөгөө буцаад 19-аас лайнуудаа хараад тийж болно шүү дээ. Тэгээ би яг бүр харвас үгүй байгаа юмнууд. Right. Тийм юм билээд аахгүй. So big харбал all extinctions in the last century have resulted from irresponsible human activity гэж шүү дээ. So энэ болохоор бүр амар strong орж иж аахгүй. All extinctions гэж шүү дээ. So every extinction, every үхэл ингээд human-уудаас болсон гэдэг санаа яваад шүү дээ. But that could be like a plague ч юм уу яг ингээд юунуудын хоорондох тахал махад үүсээ тэгээд тэгсэн болсон тохиолдол байж болно шүү дээ. Not because of humans itself. Тэгээд яг humans яг нэг том шалтгаан гэж ярьчихсан ч гэсэн яг бүх extinction-уудыг human-ээс болтгоо гэдэг санаа бол way too strong байж шүү дээ. So this we can eliminate байхгүй юу? Okay. Then modern extinctions have reversed the biodiversity generated in the Cambrian period. За энэ дээр бас тийм нэг хитрхи бас алга болохоор үлдээч. The recent increase in the extinction rate was caused solely by natural climate change. Энийг бол хасч болж байгаа юм яг тийм бол нэг ганцхан нэг ингээд натурал natural
ингээд юуны цаагаар өөрчлөлтөөс болсон гэж бичсэн байна шүү дээ. Тэгэхээр энэ бас яг нэг биетэй адилхан хэтэрхий хүчтэй байна гэдэг дийг бас нэг хэлж байна. It's way too strong and also яг бидний яг passage бүр хилээд байгаа юмыг бүр тэрчгтэн зүгээр юу. Тийм нөгөө хүмүүсийн үйл ажиллагаа гэж яриад байсан болохоос юм яриа. Okay, good. За одоо 19-ийн лайнуудыг туулъя. За 11-ээс 15 for instance species. For instance, the Cambrian period some 500 million years ago is distinguished by a sudden explosion in the diversity of life, including the emergence of the ancestors of many modern species. In the Cambrian period is тайлбарласан юм шиг байна. Cambrian period нь ийм юмаа гэж үнэлсэн шүү дээ. The Cambrian period ихтэй mention хийсэн choice байсан шүү дээ. Тэр дээр тохирч байна. Тэр болохоор юуны одоо үеийн нэг ингээд амьтад тусаад байгаа юм болохоор тэр нэг Cambrian period чинь нэг амар өссөн цаг шүү дээ. Тэрнийх нь эсрэг нь ингээд гэж хэлсэн байна. Тэгэхээр сая Cambrian-ийн энэ дээр болохоор нэг ерөнхийдөө бол амар их ингээд спесиэд ингээд гарч ирээд ингээд амар тийм хөгжлийн үеийн Cambrian period нь тэгэнгүүт одоо үчин болохоор нэг устаад байгаа үеийн ч дээ ер нь бол хүмүүсийн үйл ажиллагаасаа тэгэхээр би байж магадгүй гэж бодож байна. AC 2-ыг okay, modern extinctions have reversed the biodiversity generated in the Cambrian period гэж байна. So энэ дээр болохоор яг хэлэхэд CD-ийг гаргаж байгаа санаа нь болохоор одоо байгаа extinction-ууд болохоор Cambrian period дээр болсон бүх юм ингээд тусдаж алгах болгож байна. Эсрэгээр нь болгож байна гэдэг байгаа байхгүй юу? So completely reverses it. Тэгэхээр Cambrian period болсон бүх юмуудыг бүгдийг ингээд буцаацсан гэж байгаа юм шүү дээ. And it has to be supported by the lines шүү дээ. Тэгэхээр бидний line дээр юу гарч ирсэн бэ гэхээр Cambrian period нь ийм period-ийг хэлнэ гэсэн зүгээр нэг юу байгаа байхгүй юу? Okay. Тэгвэл яг бүгдийг буцаацсан гэх юм бол буруу болчих юм байна л да. So we can eliminate A байгаа байхгүй. A дээр зүгээр танилцуулсан байгаа болохоор Cambrian period нь ийм diverse life амар их ингээ өссөн growth байсан гэдэг нь явчихсан шүү дээ. За. The fossil record indicates that around that time, many large animals like woolly mammoths and giant sloths went extinct shortly after humans arrived in the ranges. So, тийм нэг ясны баримтнуудаас харангууд нэг тийм амьтдууд нь хүмүүсийг ирээд тийш буцсан гэж юм. Хүмүүс ирээд шууд баг буцсан гэж. Тэгээд ч болохоор бидний AC хоёулын дээр тохирохгүй шүү дээ. Тий. Тэнд тохирохгүй. Тэр би юм хэлмээ. Scientists have estimated the rate of extinction by studying the fossil record, monitoring existing species, and using statistical models to estimate the number of undiscovered species that have been lost. And then? Ерөөсөө өмнө ингээд хүмүүсээр яаж байгаагүй хүмүүст ингээд олдож байгаагүй тийм нэг амьтдын төрлүүд гэтээ ингээд устцсан. Хүмүүс олдохоос өмнө ингээд lost болсон. Тийм зүйлсүүдийг нэг тэр fossil record-аас тэгээд нэг статистикийг ингээд харж агаад тэгээд ингээд юу хэмжиж гин гэж хэлсэн байна. Тэгэхээр нэг хариулттай тохирч ин some species are going extinct before being discovered by humans гэдэг. It fits, right? Discovered болохоос өмнө extinct болоод байна. Тийм байна. Тэгэхээр байж магадгүй CA fits. За. За тийм 87-аас 91 human activity. Human activity has changed the face of the planet. The global ecosystem has been and is being reshaped. The composition of the atmosphere has been altered, and even the weather patterns are changing. So in this case, who's going to study in what the time will be changing. We know that easier here. Here easier. Yep. In their seed, autonomy seed are like Cambrian period болохоор ганц удаа машин хийсэн байж тээ зүгээр яг нэг period-уудын нэг жишээ болгож өгөх гэж тэрнээс цааш бол ерөөсөн машин хийх байгаа хэвээр. So
eliminate this. Okay. За 20-ыг би хийчих because it's a bit ярвахтай байсан. Энэ нөгөө Ivy Global-ийн тест баггүй юу? And нөгөө нэг Barron's, Princeton Review, Kaplan гэдэг бас амар олон нөгөө testing center-ууд нэ газрууд testing ингээд юунууд гаргадаг. Тэдний хамгийн дайжгүй нөхгүй ууг нь. Тэгээ энэ дээр болохоор жоохон алдаа гарсан юм шиг байлээ. But let's see. Infographic гэжтэй тэгээ графиктаа шууд тулгай явчих. So birds are less susceptible to human threats because they can fly to new habitats. Okay. Энэ дээр болохоор graphic дээр харин нөгөө зүгээр л яг number of species threatened саарлаараа тэгээ хараар нь болохоор total of number of species on the red list гэдгийг харуулсан байсан шүү дээ. You can't know whether birds fly away to new habitats байхгүй юу? It's not mentioned at all in the passage, so we can eliminate A. Be that helpful, of the species on the red list, amphibian species are more likely to be threatened than species of any other class. The more likely to be threatened гэж ярьж байгаа юм чи threatened гэдэг нь бол гарч иж байгаа тэгээ саарлаар нь харж болно. Гэтэ нэг яг ажиглаа харбал fish нарай чүд илүү юм шиг байгаа. Right. Гэтэ би зүг байхгүй юу? More than any other species it has to be the most, but CD-ийн хоёул ACD нугасаа шал худлаа байгаа байхгүй. За CD-г ямарчсан харчил та. Mammals are more sensitive to human impacts on the environment than any other class of animal. So more sensitive to human impacts гэж байна on the environment. So environment sensitive байна уугүй мэддэхгүй шүү дээ. We only know how many are threatened and how many are on the red list according to the graph, right? За хасаж болно. These are about 2,500 species of fish have recently gone extinct. За энэ болохоор яг gone extinct гэдэг тоо бол байхгүй шүү дээ. Тэгээд were threatened тэгээд юу гэж байгаа. So we can eliminate the being яг ингээ хамгийн plausible answer right. I think this is also a tiny bit of mistake on their part. So, okay, let's go into writing. We have 12 minutes left. Okay. Zahan. Oika beno. Oika байхгүй. Farul. Okay, сугар тулам. Сарал байгаа юм те? Okay, Sarul, 12 please. Hello. I'm at low. Hello. Sarula, speak up. Сонсохгүй шүү дээ. За кеми. Сонсохгүй. За суурт болон гэж дөө 12. За. Энэ дээр алдсан байлээ. Энэ дээр болохоор over the course of centuries we have gradually improved our plant stocks and our breeding techniques. In recent decades, however, genetic engineering techniques that create genetically modified GM crops have unconditionally accelerated the process of developing new and better crops. Нэр болохоор нэг accelerated гэж байгаа болохоор яаж accelerate хийсэн бэ гэдэг. Accelerate гэдэг ихсэх ингээд өссөн. Хурдгсан шинэ crops-ыг гаргаж байгаа тийм. Хурдгсан гэдэг юм. Right. Unconditionally accelerated. What is unconditional? Ямар нэг тийм юу condition-гүй ингээд тийм байдлаас үл хамаарна. Тэгэхээр тохирохгүй. Тэгээд radically гэхээр radically is completely true. Тийм. Яг fundamentally шууд ингээд хэрэг юм.
Тэгээ gradually гэхэр нэг удаан явцтайгаар гээд. Wait, does radically fit? Yeah. Бич болно. Could be that completely accelerated good. Gradually? Тэгэхээр удаанаар ингээд явцтай ингээд гэсэн. Энэ дээр болохоор gradually гэсэн. Okay. This is diction, right? Gradually play by ear хийж болно бас гэж хэлсэн шүү дээ. Gradually accelerated sounds okay, right? Дохтрын хувьд болохоор хурдсан гэдэг утгаар яваад байгаа шүү дээ. Тэгээ жоохноор хурдсан гэхээр it's a bit weird. Тэгээ бас нөгөө энэ дээр болохоор юу хэлж нүтлээ өмнөх үйлдвэр уншвал over the course of centuries we have gradually improved our plant stocks and our breeding techniques гэж шүү дээ. So gradually improve хийжсэн. Гэхдээ in real however yeah conscious очиж шүү дээ. Тэгээд яг бүр accelerate хийсэн. Яаж accelerate хийсэн бэ гэхээр gradually accelerate гэхээр чинь gradually improve this ялгаагүй болчихж байгаа зү. Right? So there needs to be something completely different that brings out this contrast. So radically is better than gradually in this case. Okay. Instantly accelerated гэхээр бас төгрөхгүй. Төгрөхгүй сонсож шүү дээ. So it's be here. Okay. 13 тэргэл Yeah. Scientists can modify plants by creating a ring of DNA called a plasmid. Then they insert the plasmid. шууд нэг юмыг хараад ясаа? Юу салцсан лсэн л та. За, эндээс тэгвэл яг сайн харъя л та. You can яг нэг үгээр л шууд 100 онсож байсан харагдаж байна. Энийг олж чадсан хүн байна уу? Ямар question type бэ? Мишель гэсэн мэт дээ. Яг creating Мишель journey гэсэн мэт дээ. Journey чи ing яг энэ parallel structure байхгүй юу? Scientists can modify plants by creating a ring of DNA called the plasmid and inserting the plasmid into plant cells. So inserting get ing, creating a journey бас адилхан parallel structure үүсэж байгаа. So they can modify plants by doing this and this гэж хоёр юм хэлээд байгаа байхгүй юу? Right? C тэгээд A дээр болохоор яаж юм таслал then they insert. Тэнгүүтээ таслал they insert гэж хэлээд шүү дээ. That's wrong because that's comma splice on the хоёр independent clause-ыг нэг таслаар холбохоор, right? Тэгээ B дээр болохоор B дээр there's technically not anything wrong with it whereupon they insert гэж хэлж болно. But here яаж нэг гэхээр as I said, parallel structure there болохоор нөгөө grammatically correct answers байж болно. But parallel structure хадгалаад явбал хамаагүй flowтэй and it will be the correct answer on the SAT гэж хэлсэн шүү дээ. Grammatically, there's nothing wrong with B. Yeah, it's the SAT, so we need to have our parallel structures. So it's D. Okay? So нөгөө нэг and өмнө нөгөө юу гэдгэлээ таслал тавь. Ахгүй, that's за тэр болохоор юу шүү guys. And чинь зүгээр л нөгөө pizza and burgers гэж хэлээд байдаг миний тэр юм шүү дээ. Тэрэнд орж болно те pizza. Oh my god. Okay, pizza and burgers гэж хоёр юм хэлэхдээ ашигладаг and байна. Тэ тэнгүүтээ хоёр одоо нөгөө fanboys-оор орохдоо хоёр тусдаа санааг илтгэдэг нөгөө and байгаа шүү дээ. So I rode my bike таслал and I also played football. Гэдэг нэг үйлдвэр шүү дээ, тэ. Гэтэ хоёр тусдаа санаа байгаа шүү дээ. Тэр хоёр тусдаа санааг яаж салгаж ийнө гэхээр таслал тэгээд and-аар авч байгаа хгүй юу. Okay. Тэгээд өөр орж нь болохоор list явж байхдаа нэг юмыг хэллээ, дурдлаа, таслал, нөгөө юмыг хэллээ, таслал. Тэгээ гуравт хэлж байгаа юм бол яг гурав дахьгаа and something гэж хэлнэ шүү дээ. Right? Тэр үедээ бас and-ийнхаа өмнө таслаа. Гэтэ энэ дөр болохоор list-ний үед явж шүү дээ. Right? Энэ list-ний өмнө хамгийн сүүлийн and-ийн урд заавч таслал авах шаардлагагүй.
Энийг болохоор Oxford comma гэж хэлдэг байхгүй юу? This comma right here. Энийг болохоор Oxford comma гэдэг. And юуны stylistically заавч бичиж авах шаардлага байхгүй. Гэхдээ on the SAT яадаг вэ гэхлээр заавч бичдэг and they like it. Okay. Гэтэ хэзээ ч answer choice дээр одоо B дээр list явангуудаа and-ийн өмнө тасал явангуудаа C дээр бол and-ийн өмнө тасал авахгүйгээр нөгөө юунууд answer choice байхгүй гэсэн. Because that's as I said technically both correct гэсэн шүү дээ. Okay. За 14-ийг Tomujin. Tomujin байна уу? Bindria. Ben. Okay, 14 please. За үйлдвэрийг унших юм бол хаана вэ? In some cases, scientists use bacteria that naturally transfer DNA to plant cells to нэг үг. Тэгээд their own lab created plasmids. Тэр 14-ийнх нь орнолохоор нөгөө зөөвөрлөх гэсэн тийм утгатай үг байх ёстой гэх юм уу? Яг no change нь бол яг биш гэсэн үг. Consign ч арай яг иймэрхүү зүйл зөөвөрлөлтөж нэг илгээх жилөө нэг тиймэрхүү утгатай болохоор биш болоод илгээх жилөө арай нөгөө яг тийм гэсэн утгатай биш байдаг. Yeah, consign гэдэг нь яг deliver-с юугаар ялгаатай вэ гэхээр уг нь you're also delivering it to someone шүү дээ. But mostly for them to sell it байхгүй юу? So I consigned 3 of my paintings to Michael гэвэл яг Michael заруулуулахын тулд Тэрсэн Michael зарах гэж байгаа. Тэгээд би яг team зорилготой болохоор би Michael төгсөн гэдэг санаа явж байгаа. Тэгэхээр тэр энэ биш гэсэн үг. Тэгээд B-ийг харах юм бол inflict гэдэг үг чинь өөрөө нөгөө хүн дээр нөгөө тийм нэг юм учруулах suffering, cause suffering гэж болж байгаа шүү дээ. Тэгэхээр B нь бас биш болно. Харин C deliver гэдэг бол яг тиймэрхүү зүйл зөөвөрлөх гэдэг утгаар бол байж болно. Тэгэхээр C-гээ төрүүлэх чинь D нь болохоор яг зөөвөрлөх гэсэн утгаараа биш нөгөө ингээд нийлүүл ингээ хангах гэсэн утгатай. Нийлүүлэх. Тийм нэг юмар хангах юу гэдэг вэ? Purvey, supply гэсэн үг яа шүү. Тийм. Тэгэхээр энэ бас биш болоод C-ийн зүг. Okay. Thank you. За оюун түлхүүр 15. Okay. Why? Ямар төрлийн question вэ? Чи privately бичиж тах юм. Хүмүүс рүү бичиж өгдөг. What type of question is this? Hello. We select just genes гэж өмнө нь орсон гэдэг. Яа, энэ дээр болохоор carefully selected genes гэдэгтэй тохирч ин гэж бодож байна те. Okay, so this is parallel structure, guys. Parallel structure well, all these methods create plants that contain carefully selected genes, turning conventional crops into something. There are conventional crops гэдэгтэйгээ parallel байх хэрэгтэй шүү. За, энэ шууд дурдсан байгаад and it's also plural crops гэдэг олон тоон дээр. So, энэ дээр болохоор C genetically modified organisms гэд олон тоон дээр шууд дурдсанараа орох хэрэгтэй. Right? Now нараа шууд орох хэрэгтэй шүү. Right? So that's why 15 is C. We're out of time.
За гэл Солонгоо 16. Солонгоо is our last person. Дөрвөн бол ярьчлаа тий. Солонгоо. Солонгоо байхгүй мó? Байна агш. Okay. 16. The main topic in assistant биш үү? So what do we do? What do we do? If it's asking for the main topic. Тааш нь өөрчлөлт уншдаг гэсэн тий? Paragraph дээр юу ярьж байна? Яахын тулд. Right? Солонгоо. Солонгоо яриад байгаа юм тий? Okay, so one of the main applications of this technology is the creation of plants that are resistant to certain pests, diseases, and herbicides. These GMO crops have become very popular in the United States because farmers don't need to spend as much as money on pesticides. So in that it's inexpensive getting estimates that genetic modification can also enhance the nutritional value of some crops. So nutritional value гэдэг нь одоо агуулгын ихсгэж болно гэж үгч шүү дээ. Nutritional, so like vitamin A байвал A-ийг ихсгэж болно, B байвал B-ийг ихсгэж болно ч юм уу. Тиймэрхүү байдлаар бас юуж болно гэж байна. Don't need to spend as much money. Тэгээд ер нь энэ дээр яаж genetically benefit хийсэн бэ? Огүй nutrition яаж value ихсгэмээр яриад байсан шүү дээ. So in paragraph дээр болохоор яг юу ярьсан байна вэ гэхлээр it's basically talking about the advantages of GM crops байгаа. So ямарчсан positive яг ингээд сайн талуудын яриад байна. A дээр харбал there are a number of advantages to creating and planting GM crops. The advantages байж болж энэ дээр болохоор number of гэж ярьж байгаа юм чинь тэр яг нэг олон юм хийснийхаа тайлбарлаж шүү дээ. Transition or topic sentence өгч штэ юм олон юм ярина гэдэг санаа. So A could be farmers from all over the world have enthusiastically embraced the use of GM crops. Then there are farmers who ашиглах дуртай гэдэг санаа явсан те. But that was not the only idea on the paragraph. Тэгэхээр ингээд өлтөө topic sentence болж чадахгүй байхгүй. Eliminate B. C, most governments around the world have imposed regulations and controls on the use of this technology within their borders. За энэ дээр болохоор regulations and controls гэдэг юм ерөөсөө машин хийгээгүй шүү дээ. So we can eliminate C. D харбал as a result scientists have much more control over the traits of GM crops than they would over conventionally bred varieties. Scientists бас илүү controlтай байдгаа гэдэг санаа бас ерөөсөө байгаагүй шүү дээ. So we can eliminate D. Тэгээд 16. 16 Okay. We're out of time, guys. Мараш асити моктэй мэдж байгаа шүү дээ. I hope you guys got good results on that. Мараш юу гин авах шүү. Practice test 2 авах шүү. За. So ихлээр нөгөө booklet дээр хийж аваад тэгээ буцаад юу руу оруулсан. Цагтаа хийгээрэй guys. Time is so important. Make sure you time and then make sure you actually do it in like one sitting. Нэг суугаал яг жинхэнэ тэр 5 минут 10 минутын тасалгааг нь аваад. Okay. Practice test 2-ыг авна. 2. Official practice test 2. Ер нь нэг алтвал хэдэн он хасна? Depends on the test. Яг бол curve бүр өөрөө тоххой. Гэтэ I would say typically reading дээр гайгүй. 1-2 алтахад яг нэг албал 10 оноо ч юм уу, нэг 0 оноо ч юм уу. Эсвэл 2 алхад 10 оноо ч юм уу тэгж хасагддаг. Мат дээр бол өстой амар байд юм аа. Мат дээр барыг нэг албал 20 30 оноо хасагдаж масагдаад яваад байдаг шүү заа. 2 албал 30 оноо ч юм уу тэгж явдаг. So we're Asians. So мат дээр алдахгүй л гэдэг guys. Okay, I will let you go. I'll see you in the next class. Тэгээд assignment-уудаа яг цагтаа хийгээд сайн хийгээ яваарай guys. Good luck tomorrow. Bye. Bye.